За тэгээд 75 оноос хойш ер нь суманда та юу хийв? За би чинь та мундаг одоо Тэмс юм одоо сэлэсэн сандгийн сэлэсэн юм. Хавар хүн. Хоёр хавар хүн одоо юу их зөвхөр. За зэрэг за ажилд оруулнаа. Миний хувьд тэр гараж дээр ашиглаж байж. Тэнд нэг сая хүн хийгээд байж гэл. Нэг дуудлага хийж. Тэгэл таг. Тэгээ таг гэдэг. Яг нэг дээрээ нэг кино үзэж тэр нэг жолооч хэлээ нэг хизээл тэргээ авах байгаа гэсэн чинь за байж илгээд хүлээгээд байдаг шүү тийм ээ. Тийм. Нөгөө дараа нь нөгөө яа дүүлээ хитэн дугуй зогсож өгсөн чинь нөгөө хитэн дугуй болж ирдэг ч үлээ тийм ээ. Аа. Мэдээ чамд хитэн дугуй гэдэг ахсан чи тэрийг засдаг нь яаж вэ? Дээрээс нь хасаад идэг нэг тэр канон дээр нэг залууд идэв үстэ. Жолооч залуу. Би хизээ машин авах гэж за байж илгээд байлгаад идэг шиг таник тэгсэн биш. Хизээ ажилд орох гэж за байж игээд хэр удаа үлээсэн та? Оо тэнд жил гарна л болсон бай. Нэг өвөл өнгөрөөл тэгээд намайг байгаа. Тэр чи бас их бай. Эмиг мо гитар тоодгоо хантай цэрэг цартаа сурсан байхгүй юу? Тэгэл олон сайхан найз нар чинь цуглаж танилцсан юм тийм. Тэнд дотор арай л дөнгөр нь одоо би байсан юм уу та? Та мэдгүй. Бид нөө хоёр уран одоо хот царин чинь сэрэн байгаа. Тэгээд гитар тоглож байсан байхгүй юу? Тэгээ би энэ. Та юу нь хот тогтоо орсон гитар тоглож байсан уу? Орцонд? Гүй. Хотод байхад? Гүй. Би цэрэгт дотор очиж сурсан. Аа, цэрэгт очиод гитар сурсан юм тий. Уун дотороо бол тоглоход зин сурч хэмсэн юм бодлоо байсан. Цэрэгт хамгийн сурсан би. Цэрэгт очиж 3 жил одоо байна чи юу хийсэн хэл сурах уу тий. Яаж ямар азар одооны одоо залуучууд 3 жил явахгүй одоо 1 жил явдаг болцсон юм. Тэгээд дээр юу шиг байсан бол одоо энэ одоо орчин залуучууд хэцүү яа. За тэгээ би чинь бас цэрэгчсэн дээр ороо тим чи шийдгээл. Энэ лооц мооц дээр одоо нэг баркатууд бичсэн штэ. Тэр үед дандаа зураг гараараа зурсан. Дандаа гараараа сурсан. Эе. Дан гохил л одоо карантин дээр ямар сургалтын материалс их бүгд гараа штэ. Шүнж том гэлдэж чаалц. За хүмүүс ташаад. Таны үед палмастер гэж юм ороод ирсэн штэ. Орж ирсэн. Палмастер арай л орж ирэв байсан. Тэрсэн дандаа будаг байсан. Дандаа будаг. Будаг. Усан будаг биер. Хайруулж байгаа биерэр. Гуаш байсан. Гуаш байсан. Багт нууц их зүйл гарч ирсэн шүү. Удааг байх гарч ирсэн юм аа. Тэгээд тэр нь их ойлголтохгүй ээ. Нарийн бичвэл нөгөө тийш тенил гэж хайчлаар хэрэгж нарийнс марийнхан болгож бичээ. Нөгөө биер үт чинь нэг гоё юм нарийн биер үт зоотсон байх. Нөгөө бүдүүн бүдүүн багсаасан юм үт ингээд монголоо ингээд ялсан шүү. Тийм. Тэгсэр гад би бичиж сурдаг болчоор нэг төсөө ороод би тэг манай нэгдлийн дараа савдарч гэдэг юм биш үү өөрөнгөө унти. Уу өөрөнгөө уянгийн уянгийн. Уянгийн одоо Монгол гэр идэх хэрэг. Монгол тий. Тэр хүн. Танаа энэ Булган аймгийн Бугд сум чинь бас гэрээр их алдартай юм шээ. Бугд. Бугдын гэр чинь Монгол дээр алдартай байдгийг нь уянгийн өөрөнгөө уянгийн гэр алдартай гэж чинь тэрнтэй адил бас энэ Булганы Бугдын гэр бас их алдартай байдаг юм байна гэж бас хүмүүс л яриад л. Тэр наа ингээд. Тэг ил тавдарч гэж манай нэгдлийн дараа цагаан дараа гэдэг юм да зал их ата сайхан байсан. Тэр хүн намайг айгүй харсан шиг. Энэ хөрийг тэр хэрэг хөлөөэр их чинь нэмэгтэй жирэмсэн болоод тэрхүүдийн хамралтыг аваад. Аа за. Тэгээ тэнд намайг хэлчихв. За энэ хүн тэр биш зэрэг. Аа. Шинжгээр устдаг байсан шүү дээ. Тэгээ яасан ч сайхан надаа юу байсан. Тэгээ тэр үе ус хөлөөчлөлтөө хидтэй орон төс өглөө ажил дээр байж л байдаг тийм ус байсан. Тийм үн тий. Тэгэл өстой хөлөөч хэсэг мандсаа мандсаастаа. Тэгээ хөлөөбэй эхлэгчтэй дараа нь хизээ болов. Тэгээ хөлөөч 3 жил хийчихээ. 3 жил хийсэн үү? Нэр болгох юм байна. Давши дэвшээд нь шээ. Сайн шээ мэ. Сантай хэрсэн хөлөөбэй гэсэн одоо сүрдээ нярав. Нэ сангийн нярав. Зөвхөн Энэ сүүний ирээ дөрөв дугаагаач гэхэд та үгүй ээ хоёр дугааг байв. Нэгдлийн том одоо шлатын яраг шүү би. Аха. Ажхуй энэ яраг. Яй. Ой. Энэ хүмүүс ирээ царай алт шүү. Яг ч царай даа. Аха, юу энэ баяа. Энэ бакалаа ядас номер солиод өгч хэл тээ. Аха. Нэг дээр нэг том хүмүүс одоо тийм чинь нэг бакалаач чинь манай шлат дүрэл байхгүй тэгэхээр хин. Танаа орч галаа. Орсоо гал. Тэ. Энэс бүхэл юм байна л та. Тэнд ийм байхгүй байх. Дугуй муу, характерын дугуй муу байх. Аа, тэр чин запаас хэлбгийн нэр байгаа цустай. Одоостай байх. Аа, за. За, нэрвээ ажилд ирлээ, үргэлж.
аргагүй баян нэг л. Манайх шин 74 онд будаа тариагаараа бүр устаа мандчихсан хилээ. Устаа мандчихсан. Тий, тэгээд угаа 469 машинаа шагнуулаад савтарч гооч. Аа. Би яг тэр үед нь ижсэн. Их хөнгөтэй тийм нэг л ийсэн да. За, нэрвээ ажил ингээд бас хэдэн жил хий. Нэрвээ л бас эмэлэн жил хийцээ. 82 он хүртэл хийгээд. Аа. Бас нэг 3 4 жил хийцсэн юм шүү. Аа. Дүү 5 жил ч юм уу. Тэгээд тэрнээсээ байлгах дараад. Одоо байлгах юм болох уу? Байлгахын хэсэг гэж байлаа шүү. Сум сумд байсан шүү дээ. Тэгээд шин дээр дундын үйлдвэр гэдэг шиг манай орхон сумын бас байлгахын хэсэг гэдэг юм байлаа шүү. Аа. Хэдний 10 хэдэн юм манай ихдэр стандарт мэрэгчлээ басна. Аа, ямар бодох ч ингээд. Тэгээд сайн юм. Тэгээд мэрэгчлээ юм байхгүйсэн чинь. Аа. Тэгээд ер нь анхны за ямар тим хийх юм биш. Би чинь хоёр дагсыг мэдгүй шүү. 80. Хүлээ алио тэр палччач. Яагаад? Муу сангийн чабаг болчих. Ашиг. Шахаа уух гэж шатаад байсан шүү дээ. Шахаа. Ийм байл бас шахаа шатаа. Аа. Халиунаас тэр цагаан жилүүг нацарч энд байонд өрч 3 хоног өтөшингөө тэр шатааж гал. Тэгээ шахаа гаргаж өгдөг гэсэн шүү дээ. Ирүүлэрэ хүүхдүүдэд дагуулад энэ халиун малиун энэс бас энэ баргатуудынхаа байшин засах гал юм уу таяр. Сүйт хойш нь болоод. Сүйт айдаад. Энэ дээр өгчөл ихтэй хэсэг өрх тэгэл тэтэр үүд цаа хаан зай настаа бас. Тэгээ мэрэгжлийн яг юм хоорхон мэс тэр үед нам байхад. Ер нь мэрэгжлийн гэж октоор лээсэн шүү тэр үед. Энэс хоёр дахь төгсөл. Одоо тэр мэрэгжлийн сургууль тэрийг дагаж янз янзын улсууд ажилд орсон л доо. Илээш юм сурсан л баг. За тэрний дараа бас юу хийв? За тэгээд орон зоохны юм хаа. Тэгээд байжсэн чинь энэ орон зоохны гачка гэсэн үг ороод. Гүй гачкараа дээ шүү. Уу баг л энэ би хийжсэн аа. Тэгсэн чинь энэ улсын мэдэлд сургууль шилжүүлнэ гээд. Аа. Ингээд орон зоохоч нь ийш явах юм. Тэгсэн чинь тэний чинь одоо жинхэнэ мэрэгчтэй хүн одоо энэ хаян байна гэж хүрлээ л яж байгаа юм аа. Асаа сургуулийн төгсөн. За хөрлөө чи энэ орон зох явна. Одоо сургууль руу шилжиж байгаа шүүгээл. Сургуулийн мэдээлэлд ингээд нэг 4-5 хүнтэй шилжилж штеп. Аа. Аа, тэнд доч ингээд ачаараа шигээ сэлэсрэж гээд механик чигээр явасан би энэ. Сургууль дээр ажилласан. Тий, сургууль. Аа. Дараа сургуулиас нэгдэл дахиж эргэж шилжиж нөгөө зуухан. Бас яасын дээрээс л тийм янз янз болгоод исэн юм дий. Одоо тэгээд тэр чин сургууль ажиллаж байсан үед хэдэн он юм бэ? 80-аад оны 85. 85-аас 89. 90 он гардгүй. Бат бай. Ирөөлт бас одоогүй дахиад өөрөө. Одоо байна тэгээ. Байна. За. Тэгээд 80-аад зөвлөлтийн зэргийн явлаа. Явлаа. Дөрөв сарын 20-нд наваа чин төр зэргийн юунд бүрэлдэхүүнд оролт аймагаас Ардынаа гэдэг манай аймгийн нэг дарга байсан. Ардынаа яад мэдтгэж мэдхгүй. Тэгээд инк бол тэгээд нэг манаа нэг бас нэг ус уугийн ус цэвэр ус хангамжийн нэг инженер цал байдаг гэсэн. Юу тийм тань л Натар яндар мандар хэлгээд явдаг гэсэн зам зураа. Тэр л хэлсэн юм шиг байл. Тэнд нэг мэрэгчлэг юм баг. Гэсэн чинь Ардынаа дорн цахимж байгаа л. Манаа тэгэж нямсар ингээд нийлэн дараа байсан. Дараа нь цагаан дараа нямсар ингээд одоо энэ Борхуугийн амар хүү бидний өвөн. Араа нямсар ингээд барилдаг юм асна. Тэр нийлэн дараа хийж явахтай. Тэгэл намайг явуулж ирсэн. Тэгээ би зөвлөлийн зэргийн 4 сарын 20-нд очив. Зэрэг гараг багт. Аа. Тэгээ шүн шууд явах гэсэн. Яа мөө хичнээн үү зэргүүд байсан бэ? Ваа энэ ч одоо нэг өмнө нь ярьдсан 12,000 шар. Пөө. 12,000. 10,000 тэг ил тэгж ирсэн. Овоо хүн байсан шүү дээ. 12,000 шар юу мөд байлаа гэдэг. Өөр Монголын юугаар ярьж ирсэн гэдний ятгийсэн. Бисанс. Зөвлөсөн сэрвэлт. Тэгээ тийм нэг 80-аад гараа авчлаа. 80-ааны 4 сар гараа авчихсан. Ээ 4 сар гараа авчихгүй. 4 сар 20-нд идэ очиад. Аа тэнд тэгэл одоо нэг ор сахныхаа нэг юм хүлээж авах юм да. За. Нэг нэгээр нь. За виш амын гол нь 100 шуун шилж гэнүүдэл бичиж авах юм да. Аа. Өөрөө хариуцсан. Хариуцах юм аа сэний чиглэлээр. Нэ чиг чиглэлээ. Яа мэдэх. Тэр юу гарчлаа. Тэгээ 90 гарахгүй яах юм. Тэгж шибэд дээр өвлжөө тавржаад цус дээр нэр яаж ач чин осууд арай хэ дуусч ийсэн. Сүүлч юм аа гараал. Аа. Нэрөө гарсан дараа штэ. Ирон гарлаа. Тэгээд би юмсан нэг өөрчлөгдлөө. Нэг өөрчлөгдлөө. Тэр цагт юу хийв та? Аа зүгээр. Аа биш яг одоо
бас олон жил гэдэг утгаараа бүр инженер болсон шүү дээ би бүр сүйдээ. Аа. Дэнтгийн уур одоо амгийн анхны ч юм одоо тэгээд тэнд атсан миний дандаа мэддэг ажил дээр байсан болохоор би тэндийг хамархан тасал хүлээж авах юм одоо. Сүйдээ би тэнд чинь ирчим хүч юу хоёр цог байлаа. Нийлсэн орон цус хоёр. Аа. Тэнд дотооч би ашилт инженер хийжсэн. Дараа нь салаад Дулаанстан дулаандаа би бас асуу инженер хийгээд дараа нь орон суус нөгөө ирчим хүч зогсоод бүр хаагаад янгуут нь орон суусны ашилт инженерээр очиад. Аа. Тэгж гэдэг 9 жил тэнд бас матисэн шүү. Тэгээ сумд ирсэн шүү. Тэгээ сумд ирсэн да. Тэрсэн дээрс нь одоо юу? 2007 онд ирсэн юм уу лээ? Тэгсэн 2007 онд ирсэн юм да. Оо, сэргийн сумд наваны сум бол үнэхээр хүн ингэж байх манай хатан хайт юм шүү. Тэ энэ аав л да. Аа. Манай орхон сум гадны хүнд айгүй ээлтэй гэж тийм нэг өгдөг гэсэн баг. Аа. Энд дис гадны хэсэг баяжаар гэж бодож байгаа. Тэр би бодоод байгаа хөөхгүй. Манай сум орнот гадны хүнд ээлтэй гэдэг нь би зөвхөн бас нэг тэрэгтэй холбоотой босох. Ерхидээ бол нөгөө хүмүүсийн сумынхаа хүн амын ихсэх бодлоготойгоор тий. Айлхаар олон хүн татахын тулд тэгж хэлдэг юм бол би одоо ингээд ерхидээ энэ ч одоо маш олон аймаг сумдаар явлаа. 100 хэдэн сумаар явхад ер нь бараг 100% манай нутагт ер нь нутаг ер нь гадныхан л ээлтэй шүү гэд бараг бүгдээрээ хүлээдэг байхгүй. Тэгээд байхад байна. Бүх сумд л ээлтэй байдаг юм бол яагаад энэ сумын хүн амч багасаад байдаг юм бол гай. Тэгэхээр тэр бол ерхидээ бас аюу гэдэг нь сум орнотгата одоо энэ сайхан залуучуудыг залуу боловсон хүчинг бас нэг татах гэсэн тэр бас нэг юм тийм санаа байж болох юм байна. Тэгэж тийм биш байж магадгүй. Мэгчиж магадгүй. Би яа. Юу нэг ямар хүмүүс ер нь өөрөөхөө сум орнод гоё магтан сайшаад тийм шүү дээ. Өөрөөхөө төрөлсөн газрыг муулдаг. Айхтар хатан маань намайг бас хүргэнэ ч байдаг гэж бодож шүү. Бас тийм. Ийч яг энэ сумын юм байна. Энийг сумсаа гэсэн манай зөвхөн магад төрсэн манай ээж авч ингэдэг юм аа. Манай авч одоо энд янз бүрийн баргадын дараа 9 шидийн хийж бол тэгэл итвэр цаа гараад малтар. Аа нэгдүгээр хэсгээр хэлээ анх орчихсон юм байна лээ. Тэгээд би тэр 2007 онд ирчээ. А тэгэл хийхэд болчихсон. Юу юм бэ хоёлаа ерөөсө. Ерөөсө хоёлаа. Тэгээд тэтгэрлээ. Тэтгэр бол авчихна хоёлаа. Авчихна. Тэгээд 13 онд тэтгэртэй гараад За тийм энэ чинь ногоо юу ногоо цагаан юу таарав одоо цаа оо хана түрээд ихэд байхгүй маа л байна. Яг юм яхаа ерөөсөө тэгэл өөрснөө бид туу ногоо мэн тэр хуваараа тэг өөрснөө ганжид таарав гэдэг байхгүй дээ. Нарийн ногоо тэгээ нарийн ногоо байна. Жимс жимснууд байна. Би хүлэмж байгаа юу? Хүлэмж байхгүй. Хүлэмж байдаг. Хүлэмжтэй болохгүй. Өөрөө нэг мотор арам занд хөлмшгээд би 4 жил байсан. Түүд өөр хэм мод нь бүр ядарч нураа тэгээд. Тэгээд хэрэг. Одоо ч төмөр болчихсон. Одоо төмөр болчихсон. Дээр үзэл яа мод байсан л та. Хүлэмж авахгүй нэр дийлэхгүй юм даа яалаа. Тийм битэрхгүй чи. Би 260 хөлмшэд өгд юм бэ. Хөлмж 800 гэдэг. Сайн өрхөө. 3 6-гийн хацаатай. 800 мянгад болчих юм байна шүү дээ. 860 мянга гэдэг байлаа. Орс хөлмжгээд я сурчлаа л яриад байгаа. Би Facebook-д дэтүрийн зээл авах. Дэтүрийн зээл авах. Оо, дэтүр авах гэж яасан юм хаа. Дэтүрийн зээл би чирээс цагаан сараал авчихдээ шүү дээ. Бөөнөр. Бөөнөр наа. Тэгээд цагаан сар ийгэл үлдсэнээ тэгээд ичих болоо. Дараагийнхаа цагаан сар хүнсээ билж аваад л. Тэгээд. Тэгээд таанарууд ингээ хашаанда ногоогоо жимсэ тарчих болоо. Чи тийм болоод байгаа байхгүй. За яг гэлгүй хашаанаас нэг даслах тариа чихэр жимс л авах. Бус нь бол өөрснө гарч. Өөрснө. Тэгээд мэрэгчлээ сайлаад ногооч юм болоо гэсэн. Хүүхдүүд маань яах вэ? Энэ одоо л юм болж байна. Одоо та ингэ ногоо авангуутаа за өөрснөө хэрэглэнэ. Тэг хүүхдүүд рүү явуулна. Явуулна. Тэг илүү гасны. Илүү гасны яах вэ? Зөв борлуулт юм уу яад гэм бол. Тэг. Тэг. Энэ баг зэрэг тээ. Тийм ээ тийм. Оос нэмэгдээ л болохгүй. За одоо 10 сар маар хиний ногоо сайхан урагч юм. Хэний тач ногоо өнө шин сайхан ногоо ичгүүлэх гэсэн манад дэлтгэл юм л таав. За хөлөөгөө ингээд тасрахгүй шүү дээ. Ингээд болоо сараас хойш бол. Өндөр насны баяр болохоор үзэсгэлэн бодлоо гаргаад ий. Ногоо цагаад анх уу? Даарнаа. Үзэсгэлэн бодлоо манай их орсон. Амарч орсон. Би тэрийн өрөвлүүд одоо энэний цаана байгаа.
Тэр янз янзын юм дихарцсан. Энэ үйл цагаан сараар сумын авраг болсон. Сумын нэрийн өмнөөс гэж явж штеп. Сумын нүүр царай авсан болохоор байж штеп. Манай сумч сайхан штеп. Сайхан надад их сайхан. Баяр сайхан тай. Гота бит тооч юм ачиг юм. Ер нь тэгээд энэ сум орнот их бас нэг ингээд олон жил амьдэрчээр ер нь тэгээд бүр ийш тийш явмаар гоо санаа. Явмаар гоо санаа яг үн шүү. Тэгээд жожгирж ийн. Яг л тэгээд жожгирж чааш жожгиродох юм байна. Ер нь зүгээр хар ухаанаар яхад жожгирж байгаа юм шиг л болчих шít. Тэгээд хот суурин газар ус төвхтэй санагдаад. Яг тийж байна. Би одоо ингээд болохгүй. Яг та нарын хаас орж байгаа байхгүй. Нэг олон сумаар яваад аймгууд сүртө хотлоо орохоо бачуурад яадаг. За бошуухан зам болоосай. Бошуухан одоо нэг явдаг үдрэл маань эхлээсэ. Би яагаад бол үүл явахаар агай өчв штэ. Энд цас нийл цасны зураг аваад байхтай биш. Тэгээ төөрж явал одоо энэ чит хар хүүтэн осох штэ. Тэгээ ингээд зуны дэлгэр сагаар явдаг. Тэгээ хүлээч. За бошуухан зам болоосай. Бошуухан явах юмсэ гээд. Бүүн баяр. Яал машин суугаад гараа явчих. Одоо энэ дөрөв хүүтэ. Улаалцсан уулнастард юм байна. Улаалцсан жимс болоод. Ааха. Тэрийг яг хүн төсөөлж тарив. Тэгэлцээ мод. Ааха. Яс үүсэл чатар мусар ингээд авсан. Энэ яг энэ нотлог үслэгээ. Баг. Үхрийн. Энэ нот юу юм? Үхрийн. Үхрийн үү дээ. Үхрийн нотны юм л дээ. Аа тэр энэ шар хувааснууд. Нилөө олон үхрийн нот биш үү? Жимс аван да. Жимс авал гэх юм. Одоо наач ургацлаа байгаа. Тэр урд нь бод тоо таригдана. Аа за энд болохоор юу тарьж байна? Аа энэ бол өөрцөө. Талбай өөрцөө. Шарманжин. Шарманжин удаан манжин. Одоо л гарч байна да манай. Зуун тэр. Тэгээ чинжүү сонгнууд уран төрлийн сонгөн. Тэгээ цаана өргөс тэм хом дээр тарьж байгаа. Зүү хараагаас сасах тарьсан мойлын мод. Тэр зүү хараагаас сасах мойлын 8 мод цаг 8 мод гэж тарьчихсан. Хараач бас чацган дэрд юм биш үү? Йоо л энэ. Чацган дөө. Энэ өхрийн нүднөө. Энэ мод чацган. Энд данда өхрийн нүдтэй одоо цаг жимсэлцэл байна. Ааха. Өхрийн нүд чинь ер нь хитэн сард болд юм бэ? Энэ их хорох болд тийш ер нь. Ер нь 9 сард хийх сайхан болно даа. Мм. Улаалцсан чил ерөөс ингээд наадмах хэт болчихд. Одоо энэ нэг юм байна. Ааха. Чацраган гэж. Чацрын юм бол энэ мажны мод. Би нэг чацрын мод. Энэ голынхоо. Тий. Учаад хэл юм авчдгийг шүү дээ. Заримдаа. Өө цаа цаа. Тийм. Одоо манах хийд шах оргил үе юм л дээ. Химсэлдэг. Хамгийн түрүүний тарьсан мод энэ хоёр. Энэ хэрсгүүр одоо энэ ч одоо юу вэ? Ямар өндөр юм бэ? Нэг юу засахны модыг засч болдгоо мó? Засна. Танд тийсэн. Энд чинь нодлын танд тийгээд ингээд ургацдаг. Засахгүй бол одоо энэ чинь тэгэл бүр хамаагүй том урахаараас болтгүй л билгүү тий. Тэ? Хамаагүй энэ засахны мод том урахаараа болохгүй бах тий. Нийлдээ дэр ороод нь хөвсөл хэлээ. Яа тий. Тимээ тий. Бас төв жахад хэлээ. Хүмүүс ирч юмсэл чинь хааж байна. Байхгүй. Эс хүмүүс тийгэл Одоо бол ном ногоон биш. Ном ногоон л байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэл энэ тэгэл одоо 7 сарын сүүл. Ээ. 8 сарын дунд. Болохгүй юу бүр? 8 сар хүртэл яах вэ? Одоо чинь тахиатай байлаа. Энэ одоо бодвол дахианы байр биш үү бодвол? Энэ гахааны байр уу? Гахаа тижилдэг байлээ. Оо, тэнд нэг нөхөр байна. Энэ хин гэдэг нөхөө вэ? Аа, Симбо гэдэг нөхөө. Симба. Баясаг харин таньд хуцахгүй л үгүй. Вэ ингэдэм байлээ. Амар хусдаг нохоолоо камера чиглүүлсэн чинь шууд нуугатаад идэл шүү дээ. Тэр. Бас нөгөө хүмүүс чинь нөгөө камер сухтаагаад байдаг бол одоо амт хүртэл сухтаад байгаа юм шиг байна. Би нэг айлт хонсын гэсэн чил нохоо амар дайраад харин би нөгөө хашааныхын зургийг авч явж ийсэн аа. Камераар ингээд нохоо авсан чинь шаашаа сухтаагаа үрдэг орчих шүү дээ. Тэр сонирн байгаацс. Энэ модны сат хит талбаа дандаа төмсдэг. Энэ хоёроос ихчил 35 6 хил чацган гардаг байхгүй юу? Тэгэлтэй чи ийм том юм чинь. Шат тавьж байгаа л. Чацсан бол их гарна л да.
дорныг бэрзээд ингээд юу гэрээ бүрээс гэдэг. Аа. Тэгээ дээрээс нэг унгаагаад унгаагаад. Түүд бас төвхтэй. Танаа хашаа бас ер нь их гоё юм аа. Ер нь модоор дүүр юм байна. Хийр нь ямар сандаа ногооны хатаг ер нь жимсний мод болгоё гэж ингэсэн ер нь. Аа. Хоёрыг болсон дийсгээ сонгох. Одоо дийлхгүй ээ, дийлхгүй хоёр хүүхэд энэ маань энийгээ л одоо юу яагаад гэвэл болоо гэж. Хоёлаа сөхөр суучаал тэгээд нөгөө өвдгөө мэдхгүй суучаал болсон. Өвдгөө ч болоо. Хөл өвдөө байлаа. Тэгээ босч чадахгүй шүү дээ. Нэг сууч. Хоёлаа 7 хоног бодог ухчихсан мэт хэрэг. Тэгээ 7 хоног бодог ухсан шүү дээ. Оо за за. Яа бэ? Энд чи бүр модон онс юу хийгээд байр би юу. Зуварагийн чинь хотын би хаас та. Ийм бодог. Хм. Донки юу? Үш. Ямар гоё юм бэ? Зөвхөн зэрэг ангийн тэр юунаас битгий кольцо олж суулгаж байгаа. Аа. Зэрэг анги тэр байсан яах вэ? Байсан яах вэ? Тус маань одоо л юм ганц. Тус одоо л сохой чинь юмс. За тэгээ бороо шороо ороод ихе гайг болохгүй л хэдээ. Одоо гайг болно. Энэ хар модыг нэг нь 1000 төгрөгөөр аваад бий. Аа за. Одоо 5 жил болж байна. Өө ин чи янз янз яах вэ? Янз янз яах ургасан биз дээ. Энэ бас дандаа чатхны мод биш байсаа. Бас чатрын мод шүү. Тийм ээ, тийм ээ. Тамаа сок. Сок ди шарч. Зураг авч байгаа зүйл хараач. Хайдуд. Ураа. Тий загс. Үгүй тий загс. Багаа. Тий банда. Ачаа. Ачаа. Хөөе. Банда. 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 Тийш тийш тийш. Хай. Фанта.